За бүгдээрэнд нь энэхүү бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн минь түргээд багштайгаа нийлээд сэтгэл зүйчтэй ярьж байгаа подкастын 2 дахь дугаар ийхүү эхэлж байна. Тэгэхээр 2 дахь дугаарынхаа сэдвийн талаар багш маань та бүхэн тайлбарлах хаа. За бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид хоёр ADHD буюу одоо анхаарал тутамшиж хэд хөдөлгөөнд хэмнэгийн талаар ярилцахаар бэлдсэн байна. За тэгээд энэ талаар одоо маш их эцэгчүүд асуудаг учраас энэ сэдвийг онцлон сонгож авлаа. За тэгэхээр ADHD-ийн талаар мэдхийн тулд эхлээд яг анхаарлын талаар нэг судлах хэрэгтэй. За одоо ингэ хоёулаа подкастаа эхлээд ингэ дөнгөж нэг 2-3 минут болчихно тийм. Чиний одоо анхаарал төвлөрөлтийг яг 10 хоногоор үнэлээг урьж хэдэн хоног? 9. Маш сайн анхаарал төвлөрсөн байна гэсэн тийм. Тэгэхээр ер нь бол хүн ингээд анхаарлаа тодорхой хугацаанд төвлөрүүлэх чадамжтай. За тэгвэл насаар авч үзэх юм бол одоо бага насны хүүхдүүд ялангуяа за 1-р ангийн хүүхдийн хувьд жишээ нь анхаарал төвлөрүүлэх хугацаа нь маш бага. За анхаарал шилжилт их хугацаанд 7 минут гэж байгаа хэрэг. Энэ яг юу гэж байгаа юм? За ер нь бол 1-р ангийн хүүхэд одоо нэг 40 минут суух хэрэгтэй байлаа гэж ботход хичээлийн хугацаа 40 минут үргэлжилдэг гэж ботход тэн дунд 7 минут тутамд анхаарал нь ямар нэгэн зүйл сарних магадaltaй гэсэн. Тэг энэ чиний бодлоор хэвийн зүйл үү? Нөгөө 1-р ангийн хүүхдийг сууж сураагүй гэдэг энэ зүгээр л нөгөө анхаарал нь төвлөрч өгөхгүй байгаа учраас хүүхдийг тэр нөгөө ойр ойрхон ингээд тавтамжтай үрдэх шиг яагаад гэдэм бэ? Тэгэхээр ер нь бага ангийн хүүхд ерөөхдөө анхаарал төвлөрөлт айгуу сул байдаг. Энэ зүгээр хэвийн зүйл байхгүй. Тэгтээ яг өөрийн дуртай зүйл за магадгүй үздэг кино тий эсвэл таалагдж байгаа ном эсвэл ингээд хамгийн их ингэ сэтгэлийн татдаг эвлүүлдэг тоглоомыг тоглоо сууж хахад хүүхдийн одоо анхаарал төвлөрөх хугацаа нь маш бага байх юм бол энэ үед харин яах хэрэгтэй вэ гэхээр ер нь судлах хэрэгтэй гэсэн үг. Яг хэвэн байна уу үгүй юу гэдгийг судлах хэрэгтэй. За ойлголоо. Тэгэнгүүт хэрвээ үнэхээр ингээд анхаарал төвлөрөх хугацаа нь маш бага ялангуяа өөрийн дуртай зүйлдээ ч анхаарал нь төвлөрч чадахгүй байвал энд анхаарлын хэд хөдөлгөөндөх шинжилэрч иж болно гэсэн үг. За ер нь бол нэлээ ингээд судлаад үзэх юм бол хэвийн тал руугаа жоох хазах гэдэг гэсэн үг. Хэвийн биш тал руугаа хазах гэдэг гэсэн үг. За энийг болохоор ер нь бол ингээд анхаарал төвлөрдгөө тэгээ маш их хөдөлгөөнтэй дээр нь төрөмгийн зан авир гаргадаг. Ээж дараалал хүлээдэг ч юм те. Энэ гурван шинжүүд бол одоо энэ хоёулагаа ярилцах гэдэг энэ ADHD гэдэг эмгэгийн үед илэрдэг гол үндсэн шийдвэрүүд чинь. За тэгээд судалгаанаас харахад нийт хүүхэд залуучуудын 5% нь энэ эмгийг тохиолддог. За одоо Монгол улсын хэмжээнд ч гэсэн 5 орчим нийт одоо бага ангийн сурагчдын ч юм уу те эсвэл бага насны хүүхдүүдийн 5 орчим хувьд энэ эмгийг тохиолдох магадaltaй байна шүү дээ. За харин насан туршидтын 2.5% нь тохиолддог. Арай багасч байна. Арай бага. Гэхдээ хүмүүс нөгөө ингэж асуугаад байдаг байхгүй юу? Энэ ADHD нэг зөвхөн бага насны хүүхдэд тохиолдог эмгэг юм уу? Том хүмүүс дээр байдаг юм уу гэж тэгж асуугаад байдаг. Тэгэхээр ихэнх тохиолдлууд маань дандаа бага тэнгийн болон бага насны хүүхдүүд дээр тохиолддог. Яг өсвөр наст дуусах хүртэл гэж хэлэхээр арай өрөөсгөл юм. Гэхдээ л ер нь бол нөгөө өсвөр наснд очиод бэлгийн хөгжил явагдаа дааврын хөгжилд ороод ирэнгүүт бас нөгөө хүний одоо хүнсийн хяналтыг хариуцдаг тухны дэлбэнгийн хэсгийн идэвхжил ингээд нэмэгдэж оюун ухаан танин битгүүрт өөрчлөлт гардаг байхгүй. Тэгвэл тэр үед энэ байдал ингээд эргээд хэвийн болох магадлал байдаг. Хэрвээ хэвийн болох боломжгүй байна гэх юм бол тэр насан туршидтлээ магадгүй 80 хүртлээ ч гэсэн үргэлжлэх боломжтой. 80 хүрсэн ADHD-тэй эмээ өвгөнөр байж байгаа гэсэн үг. Гэхдээ маш бага буюу одоо нийт хүн амны 2.5% гэсэн үг. Тэгэхээр одоо ер нь бол яаж ADHD мөн үү биш үү гэдгийг онцлох нь маш төвөгтэй асуудал байна. За сэтгэл судлаачдын хувьд бол ер нь бол онш тавих маш боломжтой ханддаг. Эсвэл ялангуяа сэтгцэн эмгэгүүдийн оншиг бол яг сэтгэл засалч болон одоо Монголын бол одоо сэмүүдээс л ер нь бол оншигддог. Тийм учраас бид нар бол яг үед тэгэхээр анхаа шатны өөрчлөсөн оншиг тавих боломжтой тийм. Энэ шинтэн дүүд нийлэрж байна, үзүүлээч тийм. Онцлуулаач эсвэл нарийн судлаа гэдэг ч юм уу тийм. За мөн яг нь хичээлийн явцад нь өдөр тутмын амьдралынхаа явцад ажиглал тэмдэглэлтэйгээд анхаарлын төвлөлтөд хугацаа хэд байна,
хичээл явж төрөнгийн зан авир илэрдэггүй. За эсвэл маш их хөдөлгөөнтэй байгаад л өөрийнх нь насанд тохиромжгүй байдлаар илэрж байгаа гэдгийг судлаж тодорхойлох боломжтой. Бага ангийн хүүхдийг одоо 3-гээр тодорхойлбол би ерөөдөө оюутнуудад ингэ заадаг байхгүй. Хурд. Маш их хурдтай. Хөдөлгөөн. Тэгээ сониуч зан энэ бол одоо ингээ бага ангийн хүүхдийг тодорхойлох 3 үндсэн шин чанар гэж ихэнх тайлбарлаж өгдөө. Тэнгүүд хөдөлгөөн бол бага насны хүүхдүүд ялангуяа бага ангийн сурагчдад ч гэсэн байх ёстой зүйл. Хөдөлж вэжж тэд нар ч хөгжиж байгаа байхгүй бие махбодын хувьд. Тэгтэл тэр хөдөлгөөнөөс бүр илүү давсан хянан зохицуулах боломжгүй хөдөлгөөнтэй байна. Ялангуяа шаардлагагүй хөдөлгөөнийг маш их үйдэг байна гэдэг нь тэр хөдөлгөөндөх шинж ялангуяа эмнэг талын шинжүүдийг тодорхойлж яриад байгаа байхгүй. За тэгээд их сонирхолтой зүйлүүд ер нь бол энэ талаар ингээд заавал эцэгчүүд тайлбарлаж өгмөр хэд хэдэн зүйлүүд байдаг. За эхлээд яг гол эсрэг шин тэмдгүүдийг нь яаж алах вэ гэдэг дээр дахиад жоохон тодруулаад яриад байгаа. За хамгийн түрүүнд өдөр тутмын одоо хичээл сургалтын үед ажиллагаа амьдралын явдал үзсад ADHD бүхэн байна уу биш ээ нүгүүдийг яаж ялгадаг вэ гэхээр нэгдүгээрт нөгөө саяны хэлээдсэн шаардлагагүй буюу зохисгүй хөдөлгөөнийг байнга хийдэг. Тэрний юу гэсэн үг вэ гэхээр за одоо хичээл орж илаа багш за анхаарлаа төвлөрүүлээрэй наашаа хараарай гэдэг. За нэг 7 минут ч юм уу ингээд анхаарлаа төвлөрүүлэх боломжтой байна шүү дээ. Хамгийн багтаа тийм. За тэгээд түүнээс их тэгтэл тэр хугацаанд хүүхэд магадгүй ширээгээр оролдох, саналаараа оролдох, хажууд хүүхдээ өдөх. За тэгээд нөгөө гар хөлөө ингээд докторгүй хөдөлгөх. Энэ үйлслүүдийг ингээд ухамсаргүйгээр ингээд байнга давтан ингээд байвал энд ирэхэд нөгөө хөдөлгөөнөө хянах чадвар сул байна гэдэг шинжилж байгаа. За чи одоо ингээ машин унаад явж ийн гэж бодъё л да тийм. Тэгэнгүүт ингээд машин чинь торонзгоо бол чи яаж явах вэ? Чигээл ямар ч жолоодлого байхгүй. Жолоодлохгүй л явна тийм. Тэгээ урдаас нэг саад ирвэл нэг болтор зултаал ингээ дайраал бултаал ингээ нэг савлсан юм явах нь шүү дээ. Яг тийм шиг л. Тэгэнгүүт ADHD-тэй хүүхдүүдийн хувьд яг тэрнтэй адилхан. Хөдөлгөөний хувьд яа тэгэхээр хөдөлгөөн нэгт ингээд ийм жигд байхаа юу хариуцдаг вэ гэхээр за одоо ингээд замаар явж жолооч хамбал за чи ингээд чигээр яваарай. Одоо тоормслоорой. Одоо чигээр яваарай гэдэг ингээд шаардлагатай үед зогсоод шаардлагагүй үед ингээд чигээр явж байгаа шүү дээ. Зогсох шаардлагагүй. Тэгтэл ADHD-тэй хүүхдүүдийн хувьд тэр хяналт маш их асуудалтай байхгүй. Ихэнх тохиолдолд тэр хөдөлгөөнийг хянж чаддаг. Өөрөө хянж чаддаггүй. За тэгэнгүүт дараагийнх нь хөдөлгөөн ийм жигд байхаас гадна ямар байх ёстой вэ гэхээр давтамж нь бас тийм одоо ойрхон байх ёсгүй буюу шаардлагатай үед хөдөлгөөнөө зогсоож удирдах чаддаг хэвээр тийм. Тэгвэл тэр тал дээр бас хяналтцуултай байдаг гэсэн. За тэрний жишээ нь ямар шин чанаруудаар ирэлж байгаа вэ? Гар хорвоогоор оролдох, за магадгүй эргэн тойрны хүүхдүүдтэй саад болох, шаардлагагүй дуу аваа гаргах, амандаа дуулах, сул авиануудыг хэрэглэх. За бүр одоо ингээд зүгээр хичээл гэж төсөөлөхгүй гадаа ингээд удамжинд явж ийн гэхэд нэг ингээд саад байсан ч тэрийг ингээд заавал хариаж үсэрт аваал магадгүй ингээд орц руу орчихлаа гэж бодоход заавал тэр нэг орцны шатан дээгүүр ингээд гүүгээл хараагаал ингээд одоо насныхаа өөрийнх нь насны тохиромжгүйгээр ийм хөдөлгөөнийг ойр татамжтай гэж бол энэ юм хөдөлгөөний шинжээ илэл гарч байгаа. За тэгвэл дараагийнх нь шинж нь юу вэ гэхээр анхаарал татамжих шинж. Чи намайг ингээ анхаарал сонсож байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд миний сонссон зүйлийг би ингээ чамаас ингээ эргүүлээд би сая юу гэж хэлсэн бэ гэж асуувал чи ингээ хариулна шүү дээ тийм. Тэгвэл анхаарал татамжих шинж илэрхээр ихэнхдээ яадаг вэ гэхээр хүний яриаг ингээ бүрэн дүрэн сонсоод хариулах байдал нь суларчдаг. Тэгэхээр нөгөө багш асуулт асуухад оновчтой хариулж чадахгүй. Асуултыг бүрэн ойлгож чадахгүй. За магадгүй тэгээд тэр сонсоод нөгөө сонсоогүй өнгөрчөж байгаа ш тархины явж байгаа өнгөрчөж байгаа юм чинь тэрэнд буцаад хариу үзүүлэх чадвар суларчж байгаа. Тэгээ манай одоо их сургуульд ахт нэг одоо Ахмад багш маань тэгж хэлдэг бас 3 төрлийн ингээд гим байдаг гэж сургалцагч байгаад тэрний өгөө гэх нөгөө 3 савныг юм хөмөрсөн сав, цоорхоо сав. За тэгээд нэг нь үйлчлэн 3 сав байдаг гэж. Тэгвэл анхаарал татамжих шинжтэй хүмүүсийг би яг саваар зөвлөж хэлэх юм бол тэд нар ингээд цоорхоо сав.
маш их зүйлийн мэдээлэл хүлээж аваад байдаг. Тэгэхээр маш их хэн заагаал байдаг. Анхаарлын дандаа гатуур ингээд үлдчихэж байгаа учраас яг л нөгөө сүүе ингээд тоогонд хийгээл асна. Цорох юм чинь тогтохгүй усчихсан тогтохгүй шүү дээ. Доошоо гоожол аална болж. Тэр шиг л үйл явдал болж байгаа юм л та. За дараагийнхан шинж нь энэ бол заавал бүх хүүхдэд илрэх юм алга бүгүүлэх гэж бодож байна. За гэхдээ сайн судлаж үзэх хэрэгтэй багтай. Би бас ингээд өөрийнхөө мэдж байгаа зүйлийн хүрээнд бас тайлбарлаж байгаа учраас зарим нэг зүйл нь бас хүмүүс санал нийлэх гэж байна. Чи ингээд боддоо нэг юм амар хурдтай амтан. Замарттай тэгээд байн хөдөлж идэг амтан. Ямар амтан вэ? Тул амл. Туулааж гэдэг үү тий. Тэгэнгүүт тэр амтан ээлж нь ингээд зогсоод магадгүй ингээд багшгаа хичээлийн нэвтрийг засахад ингээд хүлээгээ зогсож байна. За эсвэл магадгүй ингээд хоол идэх дараалал болоход дараалал хүлээгээ зогсож ингээд боддоо. Тэр хооронд тэр амтыг хичнээн үлдээх хийх бол хоолоос бултганаа л явчихдаг тий зүгээр зогсохгүй уршаа хүүхд рүү ч нэг өсчээд эсвэл багш руу ч нэг өсчээд юм ингээл тэгэнгүүт энэ нэг хэд хөдөлгөөнтэй бол анхаарал нь хөлөрдгөө байдал нь эргээд яадаг ээж дараалал хүлээх, бусдын зааварчилгааг дагаж ойлгох, буцаагаад хариу үйлдэл үзүүлэх ийм байдлыг буулцдаг учраас төрөмний байдал ажиглагддаг. Бусдыг хүлээдэггүй юм 50 хүлээс хандахгүй ч юм уу тий байдал илэрдэг. Энэ нөгөө бусдыг зодож төрөмгөл ингээд утгаар бол биш үү заяа. Ерөнхийдөө биш. За тэгээд нэмэлтээр бас ямар шинжүүд илэрч болох вэ гэхээр хэл ярианы асуудал илэрч байна. Амин дуудлага сул, үгийг буруу дууддаг. За тэгээд бас суралцсан мэргэшил илэрч байна. Нөгөө анхаарлын төвлөрөх байгаа хүүхд чинь хичээлээ бүрэн ойлгож чадахгүй. Бүх юм нөгөө цаахаас болоод урсаа гараад ирсэн тий. За бүх юм гэж хэлэхээр арай бас их мэдээллийг хүлээж авч чаддаг. Тэгмүүд эргээд нөгөө ойлгоогүй юм хийж чадахгүй. Хийж чадахгүй болохоор багш магадгүй ингээд хөдөлгөөнтэй байнгал ингээд хэрэг дүүг тарьж идэг анхаарлын төвлөрдөг хүүхдтэй одоо 50-60 хүүхдтэй багш бол тэр бол хамтуулж ажиллах хэцүү шүү дээ. Тэгмүүд хичээлийн хоцрол илэрч байна. Гэдэг ч юм иймэрхүү байдлууд илэрдэг. За ингээ бодсон чи юу бодогдчихв? Эхлээд нөгөө сэдв ярингуутал би юм докторгүй жоохон тийм юм өрөөсгөл бодолтой байгаа байхгүй ингээл нэг хүүхэд би болохоор одоо яг ингээд сэдв ингээл ойлгоод байгаа хэрнээ цаагаараа ингээд бодоодсэн чинь манай охин болохоор зүгээр насных нь хөдөлгөөн байж тараад одоо ингээд нөгөө томрох тусам багассан юм байна. Тэгээ би өөрийгөө бас бодсон чи би зүгээр бас тийм одоо ийм биш зүгээр жоохон тийм докторгүй. Энэ дээр яг ингээд эхний хэдэн минутыг л сонсоход ерөөсөө манай танил хичээл хөвтлэн л та. Тэнгуут бид нэр одоо бүүнэр юу гэж буруутгах гэдэг вэ гэхээр энэ хүүхдээ ерөөсөө юм сэтгэл зүйн талаас нэмэгтэй ч гэдэм юм ерөөсөө ойлголт байхгүй, мэдлэггүй, онлайн талаар ямар ч тийм ойлголт байхгүй учраас шууд одоо аавгаад урайсан өстой өөр өгнөр зүгээр байдаггүй ингээд 1 секунд ч бүр огт зүгээр ээж чаддгүй шүү гэд ингээд нөгөө зэмлээд идэг. Тэгмүү тэр хүүхд тэр бас юу илэрсэн мэ гэхээр хичээл. Угаасаа тийм яг ингээд манад ирээд ч юм хичээнд очиод ингээд байж хаад ингээд минут ингээд үнэхээр яг ингээд тэр амтнаар дүрсэлж ярьж байгаа шиг ерөөсөө огт тийм зүгээр сууж чадахгүй. Өөрөөгөө жолтон дүүгэж ноолно ингээд тэгэл гэрийнхэнд бид нэр юу гэдэг вэ гэхээр минээс аавгаад оройсон хөдөлгөөнтэй аав нь юм байсан л гэж загинж зэмлээд идэг болохоос энэ хүүхэд яг тийм одоо эмгэгтэй байж шүү гэсэн ойлголт огт байсангүй. Хитрхи нөгөө тэр хүүхдийн байр сууриас цаанаасаа тийм байгаад байгаа хүүхдийг хөрхий бид нар л хитрхи ингэж хичилсэн байна гэж жоон гимшиж байна. За бас нэг талаасаа бол тийм шүү. Үнэхээр ингэ шин тэмдэг илрээд байгаа бол заавал онцлуулах хэрэгтэй. Нөгөө талдаа одоо маш олон үзэж байгаа хэрэг. Ялангуяа одоо оюутан суралцагчид одоо баг сургуулийн багш нар ах юм бол ер нь хүүхдэд ойш тавихтаа маш боломжтой хэрэгтэй. Яарч төрүүлж дур мэдэн энэ хүүхдэд одоо EDHD илэрч байна. Энэ хүүхэд аутизм илэрч байна гэж ойш тавьж юусэн болохгүй. Хэрэг шин тэмдэг нь үнэхээр илрээд байгаа бол эцэг эхт нийлээд та онцлуулж чачээ тий. За тэгээд яг нь та одоо энэ талаар ингээд судлаад үзээч гэдэг зүйлийг хэлэх хэрэгтэй. За одоо дахиад нэг жоохон дэлгэрэнгүй тайлбарлаад хэлээд тгөө. Сая би чамаа ингэ ярьсан чи надад яг санагдлаа. Дээр үед бол Монгол одоо ахуйтай холбоотой хүмүүс бол ийм хөдөлгөөнд өгдгийг өргөний өтгөж нэрдэг гэсэн тийм. Тэгтэл тэр бас дээр үед ч гэсэн хүмүүсд тэр шинээр илэрдэг л байсан байна шүү дээ.
Зүгээр бид нар тэр үед ADHD гэдэг ойлголт байсан байхгүй. Ойлголт байсан. Тэгэнгүүт одоо нөгөө хэвийн бас байдлын энэ ялгахын тулд одоо 3 төрлийн нэг хэлбэр яриад байна л да. За энэ бол маш олон хэлбэрүүд байт юм хэлээ. Гэхдээ би яг энэ DSM-5 буюу одоо энэ олон улсын үсэтгцийн хүчний диагноз англиас авсан яг үндсэн 3 төрлийн хэлж байгаа шүү заяа. За тэгмүүд эхнийхэн шин тэмдэг нь болохоор анхаарал татмах шинж. За хоёр хэлбэр, хоёр дахь нь болохоор хэд хөдөлгөөнд шинж дамгаалсан хэлбэр. Гурав дахь нь хосолсон гэж байгаа. Энээс юу хэлж байгааг хэлж болохоор нэг хүүхдэд зөвхөн анхаарал татмах шинжийг илэрч болно. ADHD одоо attention deficit AD нэлэрч болох шүү дээ. За тэгэнгүүт нэг хүүхдэд нь анхаарал татмах шинж илэрхгүй хэрнээ зөвхөн хөдөлгөөнд шинж илэрч hyperactive хэд хөдөлгөөнтэй байдал илэрч болно гэсэн. Эсвэл энэ хоёулаа илэрдэг хоссон шинж байна. Хүүхэд алинд нь одоо багтаж магадгүй гэсэн үг. За мэдээж сүүлийнх нь хэлбэр дээр яг хөдөлгөөнд анхаарал татмах хоёр шинж зэрэгцээд илрээд ирэхээр бас их төвхтэй болж ирдэг байх гэж бодож байна. За ингэж ярьсан чинь жоохон санаа зовж байна хүүхдүүдэд. Тийм таны бас нөгөө яг сануулж хэлэх зүйл дээр нь бол өстой үнэхээр дэмжиж нөгөө одоо хар ухаанаар би эхлээл зүгээр ойлгонгуудаа манай хүүхдийн хөдөлгөөнтэй хүүхдэр маань яг яг ингэ нөгөө сэтгэл зүйчийн өмнөөс хамаагүй хүүхдэд онш тавьж болохгүй тийм заавал ингэ хүүхдтэйг ингээд тулж ажиллаж шийдвэр гаргаараа гэдэг чинь бас юу юм байл та. Заашгүй заавал холбоотой зүйл юм байл гэж бодлоо л та. Зүгээр би болохоор охины амар хөдөлгөөнтэйгээ дотроо бодож исэн чинь яг үнсэн ингээд шинжүүдийн бодонгууд одоо л яг ойлгож байсан ойлголт. Тэр одоо би бол өөрийгөө юу гэж хардаг вэ? За мэдээж ингээд мэрэгчлэлтэй судлаач те. Их сургуулийн төгссөн. За одоо Монгол Улсын их сургуулийн хэсэг судлалаар төгсөөд яг мэрэгчлэр ажиллаад одоо нэг 10 орчим жил болж байгаа байхгүй. Тэр хугацаанд би дандаа өөрийгөө гэж хардаг. Би яг ингээ бүхнийг мэддэг гэж юусаа хардаггүй. Судлаач явж байгаа, хөгжиж байгаа, судлаач гэж авдаг байхгүй. Тэгэхээр хэрвээ одоо энэ подкастыг үзэж байгаа сонсогчид байх юм бол миний өнөөдрийн ингээд мэдсэн зүйлүүл яг ийм байна тий. Тэрнээс цааш яаж өөрчлөгдөж, яаж судлагдаж, яаж тодорхойлогдохыг бол сайн мэдэхгүй. Магадгүй одоо таны мэдж байгаа зүйлийг хэрвээ би мэдэхгүй байх юм бол тэрс доор нэг коммент хэсгээд оруулаад тайлбарлаад ингээд мэдлэгээ хуваалцаад яваарай гэж бас хэлмээр байна. За одоо тэгэнгүүт яагаад ийм хүмүүс бий болчихваа буюу шалтгаан гэдэг зүйлийг ярих хэрэгтэй. Яг асуух гэж байна. Тэ одоо хүмүүс л ингэж ярих гэдэг байна. Амар чихэр цэцэраад хүүхдээ ийдэн штэ гэдэг болгоцсон. Эсвэл хүүхдээ чихэр өсөр аваад юм. Эсвэл зурд үцэраад ийдэн штэ болцсон гэж ярих гэдэг байна. За яг хэд анхаарал төвлөрөх чадамж буурах тохиолдолд бол зургт үзэх их чихэр идгээс бол ажиглагдаж болно. Хийдэх болцсон хуснаас болоод анхаарал тогтворгүй болох шинж болно. Гэхдээ тэглээгээд тэр нээдэж тийм болохгүй. За тэгвэл юунаас шалтгаалд юм бэ гэж судлаад үзсэн чинь хамгийн ихнийх нь генетик хүчин зүйлс. Генетик хүчин зүйл. За тэгэнгүүт одоо ийм юм гарч ирж байгаа. ADHD-тэй хүүхдийн гэр бүлд эсвэл ойрын дотны хамаатнууд донд бас адилхан яг юм ADHD шинжилэрчсэн жоох бага багт нь ADHD шинжилэрчсэн эсвэл одоо ч гэсэн ADHD шинжтэй байгаа тасны туршиж байх магадaltaй. Тийм. Аав нэг одоо ана сонсож байгаа л би нэрийг хэлээгүй те. Тэгмүүд одоо ингээд манад орж ирээд юм уу эсвэл таныг нэг цай уугач гингууд тэр аав одоо яг тийм нөгөө юу эмгээ онцлуулаагүй л гэж одоо би ойлгож байна л тоо. Байнгын яг юм тип тап ингээд. За одоо явъя. За одоо тэхүү гэхээр яг бага наснд нь байсан одоо ч гэсэн байгаад байгаа байхгүй. За тэгэхээр эхнийх нь яг ген ахна шүү дээ. Тийм байна. За тэгвэл хоёр дахь хүчин зүйл нь нейробиологи хүчин зүйл гэж байна. Нейробиологи гэмүүд ер нь бол явж юу юм бэ гэхээр тарих байхгүй. Тархиндах мэдрэлийн эсүүд тархиндах тэр тэ хүний тухай яриад байгаа гэсэн. Тэгмээ тэр ADHD хүүхдүүдийн тархинд нь нөлөөлсөн зүйлүүд байгаа гэсэн. За би энийг дахиад илэрүүлээд дараа нь ярина. За тэгээ гурав дахь хүчин зүйл нь бол нөгөө саяны яриад байсан хүрээлэн боо орчин буюу нөгөө хэд их хайцтай орчинд амьдрах, өгшүүр үүсгэх тэ магадгүй зурагт их үзэх, утас их хэрэглэх, за чихэрлэг зүйл хэрэглэх болж байгаа. Гэхдээ
энэ тэр хүрээлэн орчны зүйл нь бол үндсэн шалтгаан болж чадахгүй. Зүгээр тэр шинжийг нь өдөөж өгдөг, идэвхжүүлдэг гэсэн үг. Улам дэвэргэж өгдөг гэсэн. Улам хөдөлгөөнтэй болох магадгүй улам одоо анхаарал төвлөрүүлж султай болох байдлыг нэмэгдүүлж өгдөг хүчин зүйлс. Тэгээ би бол ер нь судлаачийн хувьд яг энэ гадаад орчны хүчин зүйлсийн шалтгаанаас болоод ADHD үүснэ гэдгийг бол ерөөсөө тийм их дэмждэггүй. За зарим хүмүүс бол яг одоо сүүлийн үед онлайн орчноос үүдэлтэй ADHD ч гэх нэг тиймэрхүү нэрмээр яриад байгаа. Гэхдээ энэ яг биологийн нийтийн үндсийг судлаад үзэхээр тийм биш аа. Биологийн талнаа үзэхээр за дараагийнх нь ургийн хөгжил. Ихийн умаа нөгөө хөвлөд нэг байх хугацаанд хөгжиж байгаа шүү дээ. Тэгээ сүүлийн үед гэдэг энэний талаар маш гоё сонирхолтой судалгаанууд хийгдэж байгаа юм байна л дээ. Зүгээр ураг ингээд хийвлээд ингээд боддгоо гаднаас ирж байгаа дуу чимээнүүдийг маш соргоор хүлээж авдаг. Тэгээ тэр нь ингээд өсөлт хөгжилтөнд нөлөөлдөг. Магадгүй нөгөө ээжийн төгшөртэй байдал, архины хэрэглээ, никотин, бусад хорт бодисын хэрэглээ, зохицгүй эмийн хэрэглээ энэ болгоомж нь урагт нөлөөлж байдаг гэсэн. Наад зах нь их сэтгэл санаа тайван бос байх гэх мэт зүйлүүд бол нөлөөсний үр дүн дээр ADHD үүсэх шалтгаан болох магадaltaй гэж үзэж байгаа. За ингэ үндсэн нэг юм дөрвөн шалтгаан. За тэгээд одоо нөгөө ADHD-тэй хүүхдийн тарих яг юугаар хамсдаас онцлог өөр яхад байна гэдэг талаар. За одоо ингээд ойлаад тархины ингээд ийм макет гэж юм те. За энэ манай оюутны хэлсэн юм байна. За тэгэнгүүт ингээд тархичаа одоо ингээд харахаар ингээд баруун болон зүүн тал гэдэг хоёр бөмбөлөгт хуваагдчих. Тэгэнгүүт энэ хоёр бөмбөлөг нь өөрөө бас дөрвөн одоо хэсэгт хуваагддаг. Духны дэлбэн, зулаан дэлбэн, чамархан дэлбэн, за тэгээд дагсны дэлбэн. За тэгвэл яг энэ ADHD-тэй хүүхдийн одоо хувьд юу одоо духны дэлбэн бол хүний нөгөө ухамсарын тарих гэж зарим нь яриад байгаа. Яг бидний ингээд үйлдэл хөдөлгөөнийг өдөртөн зохицуулдаг хяндаг хэсэг ахгүй. Бараг л машины торомж гэсэн үг. За одоо яв, за одоо зогс гэдэг ч юм уу. Тэгээ бас зан үйлээ, харилцаа, бие хүний шин чанарыг өдөртөн зохицуулдаг. Тэгмүүд ADHD-тэй хүүхдүүдийн одоо тэр нэг хөдөлгөөнийг жигд байлгаж хянах, анхаарлаа төвлөрүүлэхэд одоо өөрөө ухамсарын оролцоо хэрэгтэй шүү дээ. Өөрийгөө за чи одоо анхаараарай, тийшээ хараарай гэдэг удирдах. Тэр зүйлийг нь хариуцдаг духны дэлбэнгийн хэсгийн хөгжил нь сул байдаг. За энэ зурган дээр бол одоо баг зэрэг юм жижигтэр харагдаж байгаа байхгүй. За тэгэхээр яадаг вэ нөгөө хяналтанд суулгах гэсэн үг. Яагаад өөрийгөө хянж чадахгүй байгаа. Тэгээ яагаад хөдөлгөөнөө хянж чадахгүй байгаа. Тэгэхээр яагаад тэр төрмгийн зан үйлийг хянж чадахгүй байгаа шалтгаан нь бусад хүүхдүүдтэй харьцуулахад духны дэлбэнгийн хөгжил сул учраас хяналтын үйл ажиллагаа хийхгүй штеп. Өөрөлд машинаар торомзон барихгүй гэсэн үг те. Тэгэл нэг галзарын дэшиг юм явж байгаа штеп өөргөө амтан. Хүн амтан зэмлүүлээ загнуул алж яста зүгээр агаач гэл. Тэгээд нэг хэлээл заа гिचэл эргээл харахад дахиад ойрлол чарлал эсвэл хөдлөөл явж идэг те. Тэгмэд яг нэг торомзон машин л байхгүй те. Духны дэлбэнгийн үйл ажиллагаа сул хөгжилтэй гэдэг чинь. За тэгмэд дараа нь одоо энэ юу яаж байгаа энэ тархийг ингээд бүтцээр нь өмнөд тарих, дунд тарих, завсрын тарих, арын тарих гэдэг ингээд хувааж байгаа байхгүй. Тэгмүүд тэр дунд тарих болон завсрын тарихын хоёрын хооронд юм нэг ороосон хэлбэртэй лимб гэж хэлбэртэй тогтолцоо байдаг. Тэрийг юу гэхээр лимбийн тогтолцоо гэдэг байхгүй. За тэр лимбийн тогтолцоонд нь юу оршдог вэ гэхээр бидний нөгөө сэтгэл хөдлөлийг удирдах төв байдаг. За тэгэнгүүт тэр сэтгэл хөдлөлийг удирдах төвний хувьд ADHD-тэй хүүхдүүдийн хувьд бас асуудал гардаг. За яадаг гэсэн чинь сэтгэл хөдлөлөө удирдах сэтгэл хөдлөлийн гормонууд бол тэр нэг амигдала, завсрын лимбийн системийн тэнд ингээд боловсруулагдаад тэгээд духны дэлбэнээр очиж ингээд хянагддаг. За тэгээд тэр дунд нь одоо байзалгийн англи гэж бас байна л да. Тэгэнгүүт тэр сэтгэл хөдлөлийг хянах тэр систем ажиллах ёстой байдал ажиллахгүй болохоор нөгөө ADHD-тэй хүүхдүүдийн сэтгэл хөдлөлийг хянах чадвар бас сул адилхан. Тэгээ яагаад зан үйлийн бэрхшээл тэр төрөмгийн ааш магадгүй илэрдэг вэ? Докторгүй төргөн шинж илэрдэг вэ гэхээр яг тэрнээс болдог гэсэн. Тэгмүүд магадгүй одоо нэг дуртай зүйл нь байх юм бол тэрийг авах гал дайрчдаг ч юм уу. Магадгүй нэг ингээ дуртай хоол байх юм бол цадсан ч гэсэн эцсээр байдаг ч юм уу.
ямар нэг сэтгэл хөдлөл одоо жишээ нь бид нар ингээл гэрийн даалгаврыг болохоор амар салах үрэл хийхгүй баймаар байсан ч гэсэн за хийхгүй болохгүй штэ гэж багштай үзүүлэх юм чи хийгээл өөргөө удирдаад өөрийг хяндаг штэ. Тэнгүүд эд иштэй хөгтөдөө тэр хяналтын систем сайн ажиллах байгаа учраас нөгөө өөрийнхөө үлдэл хяналт тавьж ухамсартайгаар хандаж төлөвлөж чадахгүй байдал илэрдэг гэсэн. Огт чадахгүй гэж хэлэхээс илүү ер нь төвөгтэй байдал үүсдэг сул хяналттай байдаг гэж хэлсэн цогцтой ах гэж бодож байна. За тэгээд дараагийнх нь одоо тархины хувьд өөр онцлог юу илэрдэг юм бэ гэхээр юу аа тэр нөгөө лимбийн системэнд байгаа амигдала буюу сэтгэл хөдлөлийг хариуцдаг хэсэг дээр биднэрт ингээд юм аз жаргалын гормон ялгарх хэрэгтэй байдаг те допамин гэж нэрлэдэг шүү дээ. Тэгвэл тэр гормоны ялгарлын хэмжээ эд иштэй хүүхдүүдийн хувьд бага гэдэг юм. Тэгэнгүүт тэд нар бага байдаг учраас магадгүй нөгөө сэтгэл хөдлөлийн хянахад төвөгтэй болдог ах гэж бодож байна. За дараагийнх нь нөгөө суурийн зангилаа гэдэг гарч ирж байгаа. Тэгвэл энэ ингээд маш их юм олон сая эсээс бүрдсэн юм зангилаа хэлбэртэй зүйлээд юм байна л та. Одоо төсөөлж хэлвэл булчингийн ингээд нарийн ширхгэлэг шиг гэж хэлвэл арай болох юм болоо. Ер нь бол нэг юм зангилалцсан мэдрэлээсүүд байдаг л ойлгочих тий. Тэнгүүд тэр бас бидний нөгөө нэг жигд хөдөлгөөн хийх нөгөө за одоо ингээд номны хуудсыг эргүүлэхэд алхуурхан ингээд нэгээр нь эргүүлэх. Тэгтэл нөгөө эд иштэй хүүхдүүд ингээд нэг юм жигд биш хөдөлгөөн яваад байгааз. Тэнгүүд тэр үйлдэлийг хяндаг. За тэгээд тархины мэдрэлээсүүдийг хооронд нь ингэж холбож өгдөг. За та хэд нөгөө нэг хичээл дээр үзчихсэн санаж байна ингээд тархины мэдрэлээсүүд аксон дэнерт ингээ холбогдоод тэгэнгүүт ингээ синапс гэж зүйл үүсээ. Тэгэнгүүт ингээ мэдээлэл хоорондоо солилцдог шүү дээ. Тэгэнгүүт тэрэн шиг тэр үйл явцыг хариуцдаг тархины мэдрэлээс холбоос нь богинох юм. Тэгээ урт байх юм бол мэдээлэл хурдан дамждаг байх юм л дээ. Тэгэнгүүт богино учраас мэдээлэл удаан дамждаг учраас нөгөө багш заавар өнгөд буцаагаад хариу үйлдэл үзүүлэх хурд нь удаан байгаад байдаг. Яа жишээ нь одоо ингээд зургийн тооны хичээл орж байгаа. За одоо хүүхдүүдэд тооны хичээл дууссан. Монгол хэлний хичээлээ гаргаарай гингүүд магадгүй одоо нөгөө хөдөлгөөнтэй анхаарал төвлөрөх хүүхдүүд чинь 6 суугаад идэг юм шиг тоогоо бодоод суугаад идэг. Дараагийн үйлдэл шилждэггүй. Тэнгүүд яагаад шилждэггүй юм бэ гингүүд тэрнээс тархинд ирж байгаа мэдрэлийн холбоосууд нь богинохон учраас мэдээллийг хүлээж аваад буцаад хариу үйлдэл үзүүлэх сул. Тийм учраас нөгөө дараагийн үйлдэлтэй шилжих байдал нь удаашрчдаг гэсэн. За ийм онцлог байна. За дараагийнх нь баг тарих одоо энэ тархины арын хэсэг баггүй. За одоо баг тарих энэ жоохон буруу бодсон юм шиг санагдаад байна уучлаарай. Энэ ард талд нэг юм зангиралцсан баг тарих гэдэг жижигэн тарих байж байгаа. Тэгэнгүүт энэ тарих болохоор яадаг юм бэ гэхээр хөдөлгөөнийг удирддаг. За тэгэнгүүт энэ баг тарих нь ADHD-тэй хүүхдийн хувьд баг тархины тэр бүсийн хэмжээ бас жижиг байдаг. Тэгэхээр тархинд нөгөө жигд хөдөлгөөн хийх, за тэгээ мэдрэлээсүүдийг хооронд нь холбох үйл ажиллагаа бас сулрчдаг гэсэн. Тэгэнгүүт одоо чи ойлгож эхэлж байна уу? Ойлгож байна. Одоо би ингэ чиний өдөөс харж агаад чиний нүд чи ямар жижиг юм бэ гэж хэлвэл чамд ямар санагдах вэ? Юу амар дарамжлаад байгаа юм санагдсан үстэй. Тэгвэл бид нар одоо энд нэг ADHD-тэй хүүхэд ч юм уу том хүн суулгачаад чи одоо анхаарал чинь төвлөрөхгүй байна ямар сони юм бэ гэж хэлвэл зүгээр л байдаг зүйл тий. Ойлгодог хүмүүс юм. Тэгмүүд одоо би ингэж хэлмээр байхгүй. Эннээс болж нөгөө хүүхдүүд маш их юм ялгарлан гадархалтанд өртдөг. Санти. Өөр байгаагаас бол. Тэгтэл чиний нэр жижиг байгаа чинь гин буруу биш үү тий. Одоо муухай хэлвэл тий. Гэхдээ би чамаа жижиг нүдтэй гэж хэлээгүй шүү заяа. Зөв жишээ авч ирж байгаа тий. Тэгэнгүүт хин нэгэн хүнийг бид нар жижигхэн нүдтэй байсныхын төлөө, том хамартай байсныхын төлөө, эсвэл цагаан арьстай, эсвэл бор арьстай байсныхын төлөө шийтгдэг үстэй. Гүш. Одоо ад шооддаг үстэй. Тэгтэл сургуулийн орчинд энэ ADHD-ийг шинжилж байгаа хүүхдүүд бол маш хэцүү байдаг. Багш орж загнана, сургуулийн менежер загнана, гэртээ очиад ээж авдаа загнуулна. Тэгээ өөртөө гомдно. Хичээлээ хийх гэсэн ч гэсэн хийж чадахгүй, хяналт тавьж чадахгүй, магадгүй идэх хоолойж гэсэн зохицуулахад асуудал гарна. Тэгэнгүүт энэ ингээд эргээд харахаар тэр хүүхдийн буруу гэж. Тэгээд энийг
сонсох тусмал нөгөө дүүгэл бүр ингээл бодоол хүүхэд насанд нэг хамаатны хичээнд бас нэг хэд зуны амралтаар очиж хонох гээд очисон чинь ард нөгөө нэг тэр яг настай хичээлтэй өстой зүгээр явахгүй тэр бөмбөгч тэгэж хаглаад энийг чи ингээд гэл тэмүүд одоо дүүгээ бодохоор бараг сэтгэл өвдөж ин л тоо анханасаа нөгөө одоо хөвгөлтэйгээд өгөгдсөн гэдэг шиг тийм суурьтай хүүхдийг бид нэр онлын талаар бүр ямар ч ойлголттой байхгүй аавгаа дөрөсөн тийм юм гэд ингээд чичлээд хаа тэр хүүхдэд ч ихсэн одоо хүндрэлтэй байгаа байхгүй би үнэхээр таны хэлгээд угаасаа би жижигнүүдтэй төрсэн юм яах юм хүмүүс чичлээд нэгтэй би одоо давхраа ойлоод зоохгүйсэн чи би ойлгомааргүй хүн байж болно шүү дээ. Тэгж яагаад тэр хүүхдийг ингээд алхам тутамд нь ингээд чичлээд сургууль дээр ч ирээд очисон чичлэн бүр ингээд гэртээ чичлүүлэхээс гадна ингээд хамаатнууд хүртэл ингээд чичлж ийн гэхэл тэр хүүхдийн сэтгэл зүгүр хүүхэд л тулдаа тий. Хүүхэд тулдаа байж байгаа тий би бол боддог. За тэгээд яа нэгсэн 8 хоногтой санагдаад байна тий. Яг ингэ нөгөө хичээ анхудаа яг сонсож байгаа болохоор яг хичээл дотор орчлоо л да би. Яг миний ингээд гол санаа зовоод идэг зүйл нь энэ байхгүй. Бусдаас өөр байгаадаа хүүхэд ингээд бусдад ингээд шийтгэдэг гадуургах ёсгүй байх гэж боддог байхгүй. Тэгээ манай одоо зарим судлаачдын хэлсэн үг гэдэг штеп. Бусдаас онцгой байгаа нь хөгжим бишэл бишээ. Хөгжлийн бишэлтэй гэж битгий яраа. Тусгай хүүхдүүд гэж битгий яраа. Тэрний өмнө онцгой гэж яраа тий. Олон улсын нэр томьёо хүртэл спешиал штеп тий. Тэгвэл тэд нар ингээ бусдаас онцгой л ахгүй өөр. Тэрнээс бол бусдаас онцгой байгаа нь тэр хүүхдийг хөгжлийн бишэлтэй болохгүй. Харин тэр бусдаас онцгой байгаа хүлээж авах байгаа нийгэм өөрөө тэр хүүхдүүдийг ч юм уу тэр хүмүүсийг хөгжлийн бишэлтэй болгодгоо гэдэг төлөө үед одоо ийм хандлагыг их дэлгэрж байгаа шүү дээ. Тэгээ энэ ч гэсэн зөв. Бид нар зүгээр л нөгөө сургуулийн хувьд ялангуяа ийм хүүхдүүдтэй ажиллах арга туршлага байдгүй багш нарт магадгүй яаж ажиллах одоо зааварчилгааж гэсэн магадгүй өгдөггүй. Тэгээ нөгөө талдаа өөрсдөө ч гэсэн яг энэ мөн бишээж яллахад хүндрэлтэй байдаг. Тэгээ яаж яхад манайх ч уламжлалт тохиолцоотой тий сургалтын арга барил нь заавал доктортой сууж хичээл хийдэг. Заавал тэр ингээд чимээгүй суух хэрэгтэй тий. Гэтэл яг тэдний ингээд чадвар нь өөр агаад байдаг тий. Тийм учраас ингээд асуудал үүсдэг байх гэж би бас боддог. Эхлээд яг нөгөө ярианыхаас сэдвийг сонсчод байжсэн чинь их их тийм зүгээр юм хөнгөн хүлээж авчихсан ерөнхөн сэдв байсан байна. Тийм ээ. Хүүхэд тэгээ надад яагаад ч нэг сонирхол нэгтэй санагдаад нөгөө санагдаад байна. За одоо хоёлаа цааш өргөжлөө. За сэтгэл хөдлөө ер нь бол өдөртөх хэрэгтэй гэдэг л та. Гэхдээ мэдрэмжээ бол илэрхийлэх хэрэгтэй тий. За тэгмэд би яг ингэж бас онцгойлж хэлмээр байдیں۔ Эдгээр хүүхдүүдэд за сая бол дандаа болохгүй тал нь яд л шүү дээ. Хүнд сайн тал муу тал заавал тэрнтэй адилхан давуу тал заавал байдаг. За үнэхээр гайхалтай заа. Бишрмээр. За тэгвэл тэр нь юу юм бэ гэхээр хурдаг. Йоо, өстө үнэхээр мундаг. Хурдаг. Тийм. Хизээш тэд нар ядрахгүй. 24 цагийн 8 цагт нь тоглосон ч гэсэн ядрахгүй байж чадхал хүмүүс аахгүй. Тэр тийм хурд хүч бараг биднэрт хэрэгтэй байсан тий. Сая physical Asia үзсэн мэт. Physical Asia гэх юм бодлогоос сүлдээ бүр үтсээр хагаад. Тэгэхээр тэрэн дээр хурд гэдэг ямар чухал зүйл вэ гэж харж байгаа шүү дээ. Тэгвэл энэ хүмүүст хурд байна шүү дээ. Хүүхдүүдэд ч гэсэн том хүмүүс ч гэсэн. Тэгээ энийг бас зөв зүйлд нь ашиглаж болно тий. Хурдыг юунд ашигладаг? Спортод ашиглана шүү дээ тий. За өөр зөндөө олон зүйлд ашиглаж болно. За тэнгуү дараагийнхан зүйл нь бүтээл сэтгэх. За бид нар одоо ингэж хайрцагнаас гар сэтгэе амар сүртэй нэр томьёо хэлээл байгаа зү тий. Тэгэнгүүт энэ ADHD-ийн шинж илэрж байгаа хүүхдүүдэд байгаа хамгийн давуу тал нь тэр байхгүй. Бид нэр энэ ухамсарын хяналт сул буюу одоо энэ тухны дэлбэрийн хяналт суларчаар чөлөөтэй зохион бүтээх бодох боломж өсөж байгаа. Ямар ч юм хязгааргүй байхгүй тий. Тийм учраас тэдний тэр бүтээлт санаа, шинэлэг байдал за тэгээд тэр сониуч дуусахгүй их хүчтэй байдал бол үнэхээр гайхалтай. Энийг бид нар бас давуу талаас нь ашиглаж болно гэсэн үг. Зурах чадвар ч юм уу те магадгүй. За юм байна. Тэгэхээр хэрвээ та ингээд интернетэд очиод хайгаад үзэх юм бол маш олон ADHD-тэй алтуртнуудыг уншиж болно. За жишээлбэл
Bill Gates. За нөгөө Disneyland-ийн үүсгэн байгуулагч юм лээ. За тэгэнгүүт бас миний нөгөө шүтдэг дуучин Justin Timberlake. Тэд нар болохоор ADHD-ийн шинжүүд илэржсэн ADHD байх магадaltaй гэд бүр ингээд линкээр нь хайгаад ороход байдаг. ADHD отууд. За тэгээд ADHD-ний хүртэл ADHD байх байсан байх магадaltaй гэж хамгаалсан байсан. Би буруу санааг бол. Тэгэхээр энэ юуг илэрхийлж байна гэхээр нөгөө бидний хүсцээд байдаг бүтээл сэтгэлгээтэй те бусдаас онцгой гайхамшиг бүтээдэг хүмүүс чинь хэн байсан бэ? Энэ ADHD хүмүүсээс мос ADHD хүүхдүүд ADHD хүмүүс. Бид нар тэгвэл бидний нөгөө хүсэж байгаа дахин давтагдчихгүй цорын ганц өвөрмөц төр бүтээлч шин чанарыг бас эндээс олж авч боломжтой хань шүү те. За тэгээ сэтгэл судлаачийн хувьд би нэг ийм 5x-ийн 4 боловсруулсан байхгүй. Тэгээд ер нь бол одоо хүүхдүүдийг маш ингэж хайрлаж чин сэтгэлээсээ бодож нэрээ ингэж бид нарыг ойлгож хандаасаа гэдэг үгнээс боловсруулсан гэх юм уу та. За тэгэхээр одоо би уншиж үгүй. За ADHD-тэй хүүхдүүд хитрхи анхааралгүй, хитрхи хөдөлгөөнтэй, хитрхи түрэмгий, хизээч үг сонсдоггүй, бас хичээлдээ сул байдаг. 5 хий. Гэхдээ энэ үйлдэлийг тэд хизээс санаатай хийдэггүй. Би нэг их л ингээд нөгөө хүмүүс дүр өгөөжтэй, ойлголттой болоосай л гэж бэлдсэн гэх юм уу? Тэгээ бас ингээд чамд ч гэсэн ойлгогдож байгаад маш их баяртай. Тэгээ намуугаас анхаарал сонсож байгаад маш их баярлалаа. За одоо хоёулаа ингээд ADHD гэж юу юм? Яагаад үсдгийг, ямар шинжүүд илэрдгийг, тэгээд яах нь бас одоо хүмүүст ийм зүйл тохиолддог гэдгийг мэдэж авлаа шүү дээ. Ойлголоо. Тэгвэл одоо яаж ийм хүмүүстэй ажиллах вэ? Яаж гэр одоо шин тэмдгийг бууруулах вэ? Имжлэх вэ гэдэг тал руу ярилцсан. За сайн миний яриаг анзаар сонссон бол ADHD-тэй хүүхдүүдийн аз жаргалын гормон ямар байдаг гэсэн? Бага байдаг гэсэн тий. Тэгэнгүүт аз жаргалын гормон бага байхад нөгөө тархины дах мэдрэлээсүүдийн одоо мэдээлэл солилцох хурд нь буурч байгаа байхгүй. Өө нааша хараач гэнгүүт анхаарахгүй тэр мэдээллийг тэр нөгөө дамжуулах мэдрэлээс хүлээж аваад дамжуулгасаар дамжуулж чадахгүй сул өнгөрөөд байна гэсэн үг байхгүй. Одоо харах ханаар тайлбарлал. Тэгэхээр хамгийн ихний арга бол ерөөсөө магтах. За. Магтах. Бага юм өсөх хэрэгтэй зү. Тэгвэл магтах юм л дохин нь ялгардаг. Аз жаргалын гормон. Тэгэхээр магтах. За гэхдээ магтахдаа чистэ мундаг юм гэж хөөрөх биш. Яг жинхэнэ болж байгаа бодтой зүйлийг нь чин сэтгэлээс хэлж магтах. Чи өнөөдөр маш гоё бичсэн байна штэ. Чиний хөвчгээ хөвчин одоо өөрчлөгдсөн байна. Энэ чинь амжилт шүү. Чи өнөөдөр өмнөхөөс хамаагүй доктортой суулаа. Маш их баярлалаа. За магадгүй гэртээ нэг ажил хийгээд өгчвөл гайхалтай юм а чи яаж энийг хийсэн бэ? Би чамайг энийг хийж чадна гэж бодоогүй. Үнэхээр их бахархаж байна. Ингэж магтах хэрэгтэй. Тэрнээс бол мундаг шүү мундаг гэд нэг нүдрийн хялан хичээд цугаад татах биш. Ойлголоо. За дараагийнх нь бол одоо эмэн имчилгээ бас байдаг. Тэгэнгүүт ингээ монголчуудын хамгийн нөгөө дуртай зүйл шүү дээ. Ерөөсөө юмыг гяс шидчихээ. Хурднаар тийм. Тэгвэл им байдаг юм бол гяс эмэн аваад өгч зүгээр болчихно гэж боддог. Гэхдээ судалгаанаас харахад им дангаар нь зөвхөн им хэрэгэлсэн одоо судлуулагч гэж хэлээ те. Болон сэтгэл зүйн зөвлөгөөнд яваад бясгал хийгээд, дасгал хөдөлгөөн хийгээд давхар имээ хэрэгэлсэн хүмүүсийг ингээ харьцуулах юм бол тэр нөгөө сэтгэл зүйн зөвлөгөө үйлчилгээнд хамагдангаа имээ хэрэгэлсэн судлуулагчид нь бол илүү эерэг үр дүн гарсан. Тэгэхээр им бол төрхөн зур явахгүй. Шүд өвдлөө өвчин амнах юм болоо маргааш өвчин зүгээр болчихно гэж үү? Үгүй шүү дээ. Улам өвдөн шүү дээ. Магадгүй те өвчин байж цорхон байж лээдэг. Яг тэр шиг им бол нөгөө тухайн агшинда яг юу гэдэг вэхээр нөгөө мэдрэлийн эсүүдийг хэвийн ажиллахад тусалдаг, чангарсан булчингуудыг сулж өгдөг тийм төрлийн юм байдаг. Одоо ингээ байнга хөдлөд байхаар энэ хитэн булчин чи бүр ингээд чангараад бүр амар болчих шүү дээ. Тэнгүүд тэр ингээ сулрах хэрэгтэй, тайвшрах тий. Хөдөлгөөн ингээ жигд байх нь бол тэнгүүд тэрийг сулж өгдөг юмнууд хөвчлэн байдаг байхгүй. Магниттэй тустай ч юм уу тий. Одоо би бол имийн нэр хэлэхгүй ягаад гэхээр хэлчихвэл бараг за хаана нэт ингээ хайж яваад уулгачих.
магадлалтай эмчийн жаргал уучих ч хүмүүс байгаа штэ тий. Тийм учраас юм бол ерөөхдөө байдаг. Гэхдээ энэ үндсэн эмчилгээ биш. Заавал зөвлөгөө, засал, тэгээд тасал хөдөлгөөн бясалгал хамт явах хэрэгтэй. За дараагийнх нь бясалгал их. За энэ миний ингээд уншдаг номнууд донд ийм өглөөний гахамшиг гэдэг юм өдрийн нэмнэлэл ном байдаг байхгүй. Тэгээд тэрэн дээр байгаа одоо судлаач буюу тэр номыг бичсэн Hall Errol та за нэрийг одоо санахгүй байхад уучлаарай. Тэр эрдэмтэн судлаач одоо коуч ч юм уу за юу гэжсэн бэ гэх нөө өөрийгөө ингээд ослын дараа ингээд тархины гэмтэл аваад тэгээд яаж ингээд нөө анхаарал төвлөрөхгүй байгаа байдалтайгаа тэмцсэн байгаа бичсэн байдаг. Тэгмээ тэрнийг даванд болсон гол зүйл нь юм гэхээр нам гүн буюу тэр өглөө болгон хийдэг 5-10 минутын хэдхэн секундын бясалгал гэж үзсэн байсан. Тэр бясалгал маш үр дүнтэй. Тодорхой хугацаанд анхаарлаа төвлөрүүлэх. Бясалгал юмгүй заавал ингээд нүдэн ханаал амар гоё тайвшир суудахгүй биш. Зүгээр эхний ээлжинд хүүхдэд за чи одоо энэ нэг цэг рүү 5 минут ширтээрээ анхаарлаа төвлөрүүлээд. Эсвэл магадгүй за энэ яг цэгийг төсөөлөөд нүдэн 5 минутын бодороо гэдэг ч юм ийм бясалгал өдөр тутамдаа хийж болно гэсэн. Энэ нь сайжруулдаг. За тэгээд нөгөө йог одоо бясалгалын төвүүдээр яваад бясалгал хийж болж йогийн дасгал хийж болно. Булчин суллна. Маш хэрэг үр дүнтэй байна. За тэгээд дараагийнх нь хүнгэд ямар спортоор хичээлэх хүсэж байна те. Тэр спортороос хичээлүүлэх хэрэгтэй. За одоо эрэгтэй хүүхдтэй хам бол таквондо ч юм уу те. Эмэгтэй хүүхдтэй хам бол бүжиг. Ингэснээрээ яаж байгаа юм нөгөө тархины эдсүүдийг амрааж өгч байгаа байхгүй нэг талаасаа. Одоо би ингээд багш хүний үед ингээд олон цаг хичээл суугаад хичээл заагаад ингээд суухаар ингээд толгой ингээд бүр ангас өвдөдөг. Тэгээ очиж ингээд ундах гэхээр бүр нөгөө тархины эсүүд нь ингээд бүр баг ингээд нүдэнд хөдөлж байгаа юм шиг санагддаг. Тэгж амар тархин одоо надад ингээд дохио өгдөг байхгүй. Тэгэнгүүт тэрийг амраах арга нь юу гэдэг юм дасгал гэдэг байхгүй. Яг л бие махбодын ажиллаж байхад тарих амрах боломж нь. Окей. Тийм. За юм байна. За сүүлийнх нь болохоор зааварчилгааг оновчтой өгөх гэж байгаа. Анхаарал төвлөрдөггүй хөдөлгөөнтэй хүнд за хүүхдэд зааварчилгаа өгөхдөө маш цөөхөн үгээр тэгээд яг оновчтой тэг өөрлөө анхаарал хандуулсан үед өгөх хэрэгтэй. За чи одоо 3 дугаар ангийн хүүхдэд хичээл орчихно гэж боддоо. Тэгээд энэ хүүхдэд чи одоо самбар дээр байгаа бичсэн зүйл багшийн бичсэн зүйлийг хуулж бичээ гэдэг зааварчилгааг хэлдэг. Одоо ийм онцтой хүүхдэд ямар хүүхд нь хамаагүй зүгээр 3 дугаар ангийн хүүхдэд одоо тоо самбар дээр бичсэн байгаа тоо хуулж чичээ гэдэг зааварчилгааг өгч ийн гэж бодоод надад хэлдэг. За зүгээр анги нийтээр юм шиг зүгээр за бүгдээрээ тухайн хүүхд. Тийм үү. За багштай энэ самбар дээр бичсэн байгаа зүйлийг яг дуурайлгаад дэвтэртээ хуулаад бичээрэй. За яг ингэж хэлэхээр чиний зааварчилгааг ойлгосон болов уу? Үгүй ах гэж байна яа. Үгүй. Ер нь л ойлгоогүй. Өөртөө итгэлтэй. За тэр юм баггүй. Зааварчилгаа өгчөөд заавал давтан миний яриаг ойлгосон уу? Би яг юу гэж хэлсэн бэ гэдэг хариултыг өөрөөс нь авах хэрэгтэй байхгүй. За би чамд нэг хэлээд үзье за. За 3 дугаар анги өгöd гэж бодъё те. За магадгүй инхлэн ч юм уу хин чин тэр өгöd те. За сэлэнгээ те. Багш самбар дээр бичсэн зүйлийг дэвтэр дээр яг дуурайлгаад хуулаад бичээрэй. За ингээ хэлээд дуусчлаа те. Тэгэнгүүт араас нь дахиад багш нь сая чамаа юу хий гэж хэлсэн бэ? Ойлгосноо уу? Ийм. За одоо яах нь вэ гэхээр ойлгосон хүүхэд багш яг юу хий гэж хэлсэн бэ гэдгийг буцаад үгээрээ өөртөө хэлэх хэрэгтэй. Хэлэнгууд тэр мэдээллийг өөртөө аваад тэр бичих үйлдэл хийх юм байна тий багш. Тэнгүүд яг нөгөө нэг юу хийх ёстой вэ гэдгийг чихэндэн сонсохоос гадна яг тарих хүлээж авах хөтөл хэлэх хэрэгтэй байхгүй. Тийм юм хийгээрэй гэж үлжих сонсон тарих үйлдэл бэлэн болтгоо гэсэн. Тэнгүүд би яг юу хий гэж хэлсэн бэ гэдэг ч юм уу тодруулаад асуухаар нэрээ юу үлээгээ тарих бодож эхэлдэг гэсэн.
Тэгээ тарих бодоод хуульч ижсэн юм байна штэ гэж хүлээгээд авчлаа штэ. Тэгмээ буцаагаад тарих үзүүлэхэд бэлэн болдог гэсэн. Тэгэхгүй бол нөгөө чихний хаж байгаа юм бөхөд үлдэх бэлэн болж чадахгүй учраас нөгөө даалгавар хийж хуульчихгүй ашаарал нэг охиныг өдөөл сууж байгаа юм штэ тий. Тийм байна. За нэг иймэрхүү аргачлалууд байдаг. За тэгээд ер нь бол дүгнэлт хэлэх юм бол ADHD-тэй хүүхдээ хувьд хамгийн ихний аргачлал ерөөсөө эцэг их нь бол багш нь бол магтаж урамшуулах арга хэрэгжилж болно. За дээр нь яг зааварчилгаар маш ойлгомжтой өгөх хэрэгтэй. За өдөр тутмын амьдралын хөвшилт нь бясалгал, гасал хөдөлгөөн. За тэгээд шаардлагатай бол юм уух. Ийм зүйлийг хэрэгтэй байдаг нэ. За гоё асуулт байна. Нөгөө эхлээд нөгөө ингээд дүүгээ ямар байдалд орж исэн болсон ч баг уйлмар санагдчихсэн нөгөө хурдын нөгөө сайн зан чанарын ярьсан чи би өөрөө ирэхгүй нэж юм л да. Дөнгөж 4-р ангийн хөвтөлөө 3-4 ангийн хөвтсөн чинь ээжтэй ямар ч байсан нэг загнуулаад тэр өдөр ингээд намрын спартакад болох өдөр багт чинь 4-р ангийн хүүхдүүдийн хурдыг тээж үзүүлсэн. Тэгсэн чи ээж нь юу гэж хэлсэн бэ гэхээр гүйлтчүүд юм одоо тэр чи хурд хүчнээл одоо би тамирын хичээл намрын спартакадынхаа тэмцээнд төрүүлээд ирээрээ станерэ гэдэг ингээ өгсөн чи нөгөө хүүхдэн бүр нэгдүгээр харинд ороод талтамжаад аваад түрээсэн юм шүү дээ. Тэгээ үнэхээр яг бүрстэ хурдтай хүчтэй нөгөө муу зан чанар сайн зан чанар хосолсон байдаг гэхээр хоёлаа байна. Тэгээд багшаагаа яриаг сонсоод нөгөө хичээлдэр би бас таны хичээлдэр суухдаа ингэж боддог байхгүй юу. Сургууль дээр сэтгэл зүйчийг бүр нэгээс одоо ингээд бага ингээд за ингээд бүлэгт нь ингээд арайч хариуц суулахгүй ч гэсэн бараг хоёроос ингээд болж өгөөл дээш ч юм уу хамгийн багтаа хоёрыг байлгамаар юм байна. Энэ хүүхдүүдийг ингээд гадуурхах биш ойлгож аваад за ингээд анги нийтээр судалгаа авангуудаа танаа хүүхдүүд ийм хүүхд байгаа юм биш үү? Энтэй багш нар ингэж харьцах юм биш үү гэд сэтгэл зүйч нарыг багш нар зөвлөгөө өгүүлэхийн талаар бас мэдээлэл түгэх хэрэгтэй байна гэж ойлгож байна. Гуравт гэх юм бол багш ингээ олон хувьлаад энэ тэнд юм асуудалтай он дээр нөгөө хэрэгцээтэй та яг тийм хэрэгтэй юм байгаа байхгүй яг таны нөгөө хичээлийг ойлгоод байгаа юм би давхар ингээ сэтгэл зүйн зөвлөгөө аваад байгаа юм шиг санагдаад байна. Тэгэл багш нэг сургуулиас юм бол багш одоо тийм яг асуудалтай гэр бүлд ойрхон байдаг гэсэн бол тийм ингээд болж игэл энэ яриа ингээд олон хүнд хүрэхийнсэн ингээд бодод асуудалтай хүн болгонд яг гэрэл нэмэх хүн ерөөсөө сэтгэл судлаач байд юм байна. Тийг бүр ахин дахин л ойлгуулсан байна. За баярлалаа. Тэгээд төгсөөж гисэн бас багшийнхаа шив болоод олон одоо хүүхдүүдэд олон гэр бүл олон хүндтэй гэрэл асаах гэж итгэж байгаа шүү дээ. За одоо төгсгөл хэсэгт нэг ганц хоёр зүйл тайлбарлаж өгөө дуусах уу да. За хүүхдүүдэд сүүлийн үед ингээд витамин хоол хүнсээр нь сэтгэл зүйн хувьд нэмэлт одоо тэжээл хоол хүнсийг өгөх байдлаар сэтгэл зүйн бие махбодны хэрэмж үзүүлж болдог. Тэгвэл одоо ADHD-тэй хүүхдүүдийн хувьд ч гэсэн нөгөө хоол хүнсийн витаминлэг, эрдэс бодисоор баялаг, магадгүй одоо урамлын гаралтай хүнсийн бэлтгэлүүдийг ашигладаг ч юм байдлаар өдөр тутмын хоол хүнсээр нь дэмж болон бас одоо дэмжих боломжтой. За тэгээд ерөнхийдөө нөгөө амьсгалын дасгал хийлгэх, за шаардлагатай бол терапи хийх, за тэгээд биеийн хүч чадсан үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцуулж болно. Маш сайн гэдэг гэсэн үг тийм. За тэгээд өдөр тутмын одоо үйл ажиллагааны явцад зүгээр гэртээ байж байхдаа хүүхдээ яаж ингэж дэмжиж болох вэ гэхээр зааварчилгаад маш ойлгомжтой өгөөд за дээр нь нөгөө гэр ахуйн ажилд маш сайн хийх хэрэгтэй. Гар хөдлөлөөд хөл хөдлөөд ингэж хөдөлгөөн хийгээд байна шүү дээ тийм. Тэнгүүд энэ ингээд хүүхдэд нөгөө харал төлөвлөх чадварыг нэмэгдүүлдэг. Жишээлбэл одоо хүүхэд тогш хүртэхэд хэдэн минут зарцуулна вэ? 5, 7, 8-аас 10 минут байна. 8-10 минут зарцуулна. Тэгвэл тэр хугацаанд яг тэр шалан доор байгаа хог шорыг харахын тулд анхаарлаа хандуулна үстэй тийм. Тэгвэл эн чинь л ингээд дасгал болчихж байгаа. Өдөр энгийн үйл ажиллагааны явцад ажил хөдөлмөрт туслуулна гэдэг нь бас нэг талаас анхаарлаа төвлөрүүлэхэд нь туслаад байна гэсэн үг. За юм байна.
За тэгээд нийт одоо үзэж байгаа хүмүүстэй хандаж хэлэх юм бол ADHD-ийн шинэ тэмдэг илэрч байгаа бол зайлшгүй онцлуулаарай. За Монголд бол одоо яг баталгаалan онш тавьдаг газар нь бол Смут. За хөлөмшөрөгцөн гэсэн үг тийм. Түүнээс гадна бас итгэцийн онш тавьдаг сэтгэл зүйн төв холбоо маш олон байгаа. Тэгээд интернетд ингээд ороод үзэх юм бол тэр хаягуудыг олж авч болно. За түүнээс гадна бас зөвхөн ингээд онш тоглохын зэрэгцээ яг ийм оновчтой имчилгээг санал болгох сэтгэл зүйч юм сэтгэл засалчтай очоор тийм. Яг анхаарал томруулах дасгалыг хийлэгдэг. Өөрийнх нь тэр одоо ADHD-д илэрч байгаа шинэ тэмдгүүд дээр нь онцгойлон ажиллах чадвартай ч юм уу тийм. Ийм сэтгэл зүйчийг сонгож тусламж авах зүгээрээ. Тэгээд сэрүүн сургуулийн сэтгэл зүйчтэй хандвал энэ тусалж чадчих болж штэ тийм. Энэ бол юуны төлөө сургууль сэтгэл зүйчтэй байгаа лээ тийм. За багш нарын хувьд бол ерөөсөө ийм зүрэг байт юм л да. Миний гутлыг өмсөд чи 3 бээр алхаад үздэг. Тэгэхээр яг энэтэй адилхан өөрийгөө тэдний оронд ингээд тавиад үзээрэй тий. Яагаад ч ингээд өөрчилж чадахгүй байгаа үед яагаад ч ингээд өөрийгөө ингээд хянаж чадахгүй байгаа үед танд ямар санагдах вэ тий. Магадгүй ингээд таны ингээд сэтгэл хангалуун биш явдаг нэг зүйлийг чи хүн ингээд өглөө алгаа ирээд чи наатахаа өөрчлөөч чи тэнүүдээ том болгооч гэдэг амар хэцүү үстэй. Яг тэрэн шиг ингээд оронд нь бас өөртөө тавьж үзээд тэгээд хүүхдийг ингээд сургах тийм идэвхтэй сургалтын аргуудыг бас өөртөө олж аваасаа гэж хүсэж байна. Тэгээд хүсвэл яг ингээд одоо багш нартай бол хамтарч ажиллаад сургалтын арга техникүүдийг зааж өгч болно. За чи одоо хүмүүс одоо энэ подкастыг санд ойлгосон зүйл нэрээ дамжуулаад юу гэж хэлмээр байна? Хүүхдийн тухайн одоо нөгөө тийм үнэхээр одоо зарим сургуулиуд ингээд сэтгэл зүйчтэй байлаа ч гэсэн одоо багш бас ингэж нөгөө хүүхд болгонд хүрч чадахгүй учраас багш нар энэ сэдвийг айгуу сонсох хэрэгтэй юм байна л гэж бодож байна. Тэгэл нөгөө хүүхэд байгаа ч гэсэн багш нар нөгөө ингээд манай ингээд бас нэг хүүхдээс ингээд хөрний очиос та хажуудгаар зүгээр суулгахгүй гар яваастай анги дээр битээ хичээл цугаадаг гэдэнгүүт нөгөө хүүхэд учраас гараад байгаа байхгүй нөгөө таны хэлдгээр том хүн байсан бол өөдөөс нь хэрэлдээ те яхалаараа чинь намайг арилмэрнэ сүүдээ би энд өөрийнхөө юмыг бараг хийгээд байж байгаа баруун марвч гэдэг юм ингээд бид нар өөрөөхөө байгаа одоо сэтгэл зүйн илэрхийлэх бол хүүхэд тийм хэцүү нөхцөлд ангиас гарна тэнгууд анги даяараа багш ингээд ханангууд анги даяараа цас энэ угаас ийм хүүхд юм шиг гэсэн хүлээлт ойлголт аваад ангууд тэр хүүхдийн сэтгэл зүйн хэр хүнд байна. Тэгэхээр энэ яг багшийн яриаг хүүхд болгон сонсдоггүй багш нар болгон сонсож аваасаа л гэж бодож байна. За тэгээд баярлалаа. Та тэгээд өнөөдрийн яриагаа энэ хүрээд дуусгаж байна.